За энэ зээл 233 сая одоо доллар юм байна. Тэгээд гишүүдийн хэлээд байгаа яг үнэн л дээ. Энэ төсвийн алдагдал нөхөхөөр болчлоо л доо энэ зээлэр. Тэгэхээр энэ одоо төсвийг бид нар саяхан баталсан. За тэгээд одоо бид нар бас энэ дэр шүүмжлэлээс энэ төсвийнхаа доторх энэ шаардлагагүй хойшлуулж болох ус энэ одоо зардлуудыг нь царцаагаад танаад ингээд өгөөч ээ гэдэг ингээд ярьсан. Хамгийн сүүлд Монгол улсын ерөнхийлөгч хүртэл хориг тавьсан. Монгол Ардын намын бүлэг дээр хоригийг хүлээж авахгүй гэж ингээд явуулчихна. За тэгэхээр яг энэ зарцуулалтын харин энэ төсвийн алдагдал нөхөхөр биш. Энэ 233 сая доллар чи өөрө 700 тэрбум төгрөг. Нийт одоо энэ 900 мянган өрхтө хуваагаад үсэх юм бол нэг айл өрхөд оролцоогоор 800 мянган төгрөг оногдохоор ийм одоо мөнгө байна. Тэгэхээр ийм зүйл зарцуулал яасан бэ гэдэг ийм одоо саналыг хэлж байна. За энэ дээр нөгөө коронавирусын одоо ковидын эсрэг одоо энэ хууль 4 сарын 29-нд батлагдсан хууль дотор ч заагаад өгсөн байгаа шүү дээ. Засгийн газраас авч хэрэгжүүлэх арга хэмжээ гэдэг дотор 7-1-2 дээр цар тахлын үед иргэдийн орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх гэдэг ингээд бүр заалт нь эргэцүүлэлт заалт нь байгаа. 7-1-5 дээр бас байна. Цар тахлын үед 20%-ээр хязгаарлалтын дэглэмийн улмаас үйл ажиллагаанд доголдсон аж ахуй нэгж байгууллага цалин орлого нь тасалдсан иргэдэд зохих дэмжлэг үзүүлэх гээд. Энэ баталсан хуулийг одоо хэрэгжүүлээ л да. Эн чинь та мэдээж энэ баталсан юм чинь уншаал байлгүй. Тэгэхээр энэ дээр сая сангийн сайд хэлж гэн энийг энэ мөнгийг ковид За цэгд оржин туван гүшүнд 1 минут. Тэгэд энэ ковид зарцуулна гэдэг ч юм. Тэгэхээр эн чинь ковидын үед иргэд өрх хайлаа орлогогүй осны одоо энэ орлогыг нь дэмжиж өгье. Дээрэс нь энэ аж ахуй нэгжүүд рүү эн чинь хөрөнгө оруулалт болж орно. Ингээд хоёр талын ач холбогдолтой энэ зүйл. Ийм учраас ийм зүйл зарцуулаач ээ. За бүр болдгоон бол энэ эрүүл мэндийн салбар руугаа. За эсвэл энэ орлого олж ирдэг хүн ард түмнийг тэжээдэг энэ хөдөө аж ахуйн салбар руугаа тодорхой зүйл рүү энэ одоо мөнгийг оруулмаар байна. Тэгэхгүй бол ингээд төсвийн цоорхоо адагт нөхөд өнгөрөх юм бол энэ хайрын зээл одоо яаран болоод дуусах нэ гэдгийг бас хэлий. Тэгэхээр тодорхой ийм саналууд байна, боломж байгаа юу гэж асууж байна. За Хүрлбаатар сайд асуултанд хариулна. За тухайн гишүүн асуулт. Ер нь энэ ковидтой холбоотой энэ зээлийг бол засгийн газар 5 сараас эхэлж хөөцөлдсөн байна. Төрөн бас Нимагийн энх хот гишүүн бас асуусан. Ингээд бид нар энэ зээлийг хийхдээ хяналт, шинжилгээ, үнэлгээний одоо хамрах хүрээгийн тохиролцсон байж байгаа. Тэгээд яг ямар арга хэмжээнүүдийг санхүүжүүлж болох вэ гэдээ ингээд 8 арга хэмжээ бид нар ингээд нэг үрчлэн санхүүжүүлэхээр тохиролцсон байгаа. Одоо өрх болгон сая төгрөг үгэ гэдэг зүйл бол сүүлийн нэг 10 хоногт л ярьж байгаа зүйл шүү дээ. А энэ бол бид нар 5 сараас хойш ярьсан. Ингээд энэ дотроо төрөө би бол дурдчлаа сайн. Нөгөө 2020 оны 4 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд хугацаанд аж ахуй нэгжүүдийн нийгмийн даатгалыг шимтгэлээс нь чөлөөлсөн. За даатгуулагчихыг бас чөлөөлсөн. Эдгээрт гарах одоо арга хэмжээг одоо үнэтэс гарах арга хэмжээг ин санхүүжүүлнэ гэдэг ч юм уу. За 1.5 тэрбум хүртэлх борлуулалтаа аж ахуй нэгжүүдийг орлого албан дотроос нь чөлөөлсөн. Энэ дээр гарч ирэх нийтдээ тэр 100 гаруй мянган аж ахуй нэгжийн дээр хамаарддаг. Үүний төлөх тэр татврын дутагдлыг бас одоо энүүгээр санхүүжүүлнэ гэж байгаа. За тэр нь тэр хувийн шилд ажиллаж байгаа иргэдийн цалин хөлснөөс хувь хүний орлого албан дотрыг бол тэгэлсэн байгаа. 700 мянгаат хүн. За энэ дээрээс мөн энийг оруулна. За ингээд 18 насны одоо хүртэлх хүүхдүүдийн мөнгөнд идэвхжиг 100 мянган төгрөг болгоод хэрэгжүүлээ явж байгаа. Энэ арга хэмжээг бол санхүүжүүлнэ гэж байгаа. 1.2 сая хүүхэд байгаа. За хүнсний хангамж зайлшгүй шаардлагат өрхийн насанд хүрсэн иргэнд олгож байгаа хүнсний бүтээгдэхүүн худалдан авах эрхийн бичгийн үнийн дүн 2 дахин нэмэгдүүлнэ. Үнийг санхүүжүүлнэ. Нийгмийн халамжийн сангаас олгож байгаа халамжийн тэтгэвэр болон
байнгын асарга 16 хүртэлх насны хүүхдийн амжиргаа дэмжих мөнгөнд итгэмжийг бас мөн одоо 100 сая төгрөгөөр нэмэгдүүлсэн зэрэг. Ингээд энэ арга хэмжээнүүдээ ингээд бүгднийгэн бид нэр ингээд зүг дөржин тухайн гишүүнд тодруулъя. 1 минут. Асуухгүй. Аа за. Энэ ерөнхий сайд төрт хэлсэн урлагтар сайда. Бид нар мөнгө байвал хамаа алгаа. Одоо иргэдээсээ юуг нь хармлах уу гэд яриад байна. Хэлсэн. Тэгэхээр энэ дэ хүрээчээ. Одоо энэ 4 сараас 10 сар чинь ковидгүй штэ. Ковид гараагүйс үе. Одоо эн чинь нөхцөл байдал шал ондоо болчиход байна. Хүмүүсийг ямар ч хөдөлгөөнгүй 1 сар 11 сарын 11-ээс 12 сарын 11 хүртэл бүтэн 1 сар яг хатуу хөл хорионд байлгаж байгаа. Тэгээ энэ үедээ яг энэ сарынхын хугацаанд орлогогүй болж байгаа тэр хүмүүстээ юм зарцуулах юм яриад байгаа байхгүй юу? Ковид гарсан ч гараагүй ч таны ярьсан саяны энэ хилээд байгаа уншаад байгаа одоо бүр чэжилтэл уншаад байгаа энэ зөүлүүд чинь бол явдгараа л явна шүү дээ. Тэгэхээр тодорхой санал хэлж байгаа. Мөнгө байвал хамаа алгаа гэсэн одоо мөнгө нь байчлаа ороод ирлээ. Тэгвэл одоо энийг иргэд рүү Адванг шүүг хэллээ. За одоо ирхэн хүсэн Чинбатын ундрам